Жаргалан цумын төмс хураалтын ажилтай танилцаж, түр ажлын байраар хангагдаж би иргэдтэй уулзлаа. Аймгийн ургацын штабаа санаачлан цохон байгуулж би ариун ургац ажлын байр айны хүрээнд хөдөлмөр халамж үйлчилгээний газарт бүртгэлтэй Зуумад цумын хүнсний талаанд хамрагдаж би өрхийн хөдөлмөрийн насны 28 иргэнийг Жаргалан цумын ургац хураалтын ажил туслуулан түр ажлын байраар хангаж байгаатай танилцлаа. Өдөрийн нийт төмсний үйлдвэрлэлийн 65% төв аймагчууд дангаараа бүрдүүлж байна. За өнөөдөр Жаргалан цумда ажиллаж байна. Манай Жаргалан сум бол Монголын газар тариалангийн одоо ууган сум. Газар тариалангийн үйлдвэрлэл одоо эдийн засгийнх нь гол салбар аа. Тэгэхээр энэ жил манай Жаргаланчууд үр тариа, төмс, хүнсний нөгөө малын тэжээл аль аль одоо тариалтуудаа нэлээд сайн нэмэгдүүлсэн. Аймгийнхаа төмсний бараг 80 гаруй хувийг дангаараа үйлдвэрлэж байгаа. Төв аймагчууд Монголын төмсний 65% дангаараа үйлдвэрлэж байгаа. Тийм учраас энэ жил одоо манай Жаргаланчууд нэгжээс авч байгаа төмсний ургац бас их ариун сайхан байна. Бараг үндсэндээ гаагаас 200 сантиметртэй гарч байгаа юм байна. Одоо нийт хураах талбай нэг 50 гаруй хувийг хураасан ийм дүмэд гарч ирж байна. За мэдээж энэ их ажлыг гүйцэтгэхэд ажил хөгжлийн асуудал хамгийн чухал зүйл ээ. Тийм учраас за зэвсэгт хүчний жанжин штаб, батлан хамгаалах аймтайгаа ярьж, цэргийн албаа хаагчд мэдээд очиж ажиллаж байгаа. За мөн цэргийн болоод хууль сахиулахын чиглэлийн сургуулийн оюутнуудыг мэдээд татж ажиллаж байгаа. Мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн оюутнуудыг мэдээд хөгжүүлэх талаар ажиллаж байгаа. За дээр нь зэрэгэлдэх сумдууд аймгийн төвөөс ажиллах хүч татаж ажиллаж байгаа. Жишээ нь одоо биднээс энэ ажиллаж байгаа талбай дээр ихэд манай 100 модоос 20 гаруй хүн ирж гисэн ажиллаж байна. 27-8 болоо. За 14 хоног ажиллана гэж ингэж зорж эрцгээсэн. Бас одоо бүтээмжийн хөдөлмөрийн үнэлэмжтэй нэг шуудаа тэдэнд хөрөгсөн одоо ийм үнэлэмжтэй явж байгаа. Тийм учраас бас гайгүй өдрийн одоо хөлс салхи хөлс гайгүй байна гэж ингэж ярьж байгаа. Цаашид одоо илүү олуулаан болж одоо бүлэг зохион байгуулалтаа хангаж эрхчлийн ургац хураалтуудад оролцсноо гэж манай иргэд маань ярьж байна. Тэгэхээр зэрэг энэ бий болгосон тариаланчдын энэ их сайхан баялагийг бид аль болохоор хаягдлгүй. За тэгээд ямарваа нэгэн хорогдлгүй хурааж авах тухай асуудал байгаад байгаа юм. Энэ дээр орон нутгийн удирдлагууд ч тэр төр зөвшөөрөл онцгой анхаарал хандуулж технологийн цаг хугацаанд байгалийн ямарваа нэгэн одоо үзэгдэл юм нэрвэгдүүлэлгүйгээр бүрэн хурааж авах тухай асуудал юу юунаас чухлаа. Тэгэхээр ингэж энэ үндэснийхээ үйлдвэрлэл өөрийнхөө одоо энэ хөрс шорон дургсан энэ сайхан баялгаан хурааж авахд бас хүн болгоны төг санаачдаг гаргаж ажиллаж чадах юм бол бид хүнс одоо ахиу үйлдвэрлэх юм болцоо боломжууд нь Монгол улсын засгийн газрын хүнс үйлдвэрлэгч экспортлогч орн болъё гэдэг том зорилтыг хангах гол төвшиц нутг нь байцгаая гэж ингэж зорилттой байд ажилладаг улсууд төв аймагчуд. Тэгэхээр энэ том зорилттой хангахад хүн болгоо ингээд оролцоод ирвэл илүү одоо ажлын үр дүн бүтээмж ахих болцоо байна. Дээр нь энэ гарч ирж байгаа энэ төмсийг гэдэг юм уу энэ газар тариалангийн бүтээгдэхүүнийг нэмэн өртгөж ингэж боловсруулах чиглэлээр бид онцгой анхаарч ажиллах хэрэгтэй. Тийм учраас энэ цардуулын үйлдвэрийг нэлээд онцгой юм ярьж байгаа. Жилдээ нэг 60 гаруй мянган тонн төмс боловсруулад цардуул гаргаад авчдаг тийм үйлдвэрийг байгуулахаар том зорилт тавиад ажиллаж байгаа. Тэгэхэд иргэд олон төмөн маань, төмс өөрингийнхэн маань бидний хүнс, бид энэ ургац хураалтынхаа үйл ажиллагаанд өөрсдөө оролцох ёстой гэж ингэж зорж байгаа. Энэ хүсэл тэмүүллийг улам өргөжүүлэх ёстой. Тэгжээж бид одоо илүү одоо ажлын үр дүн ахиц гарах ёстой юм аа. За энэ жил манай сум 8400 гаад төмс тариалсан. За өнөөдөр 9 сарын 22-ний байдлаар өнөөдөр ургацынхаа 50% дээр орсон. Нийтдээ 4200 орчим га талбай хураасан байна. Одоо 4200 орчим га талбай хураагдахаар байна. За гаагийн дундаж хэмжээ ургац хураалтаас өмнө гаагаас 14 тонн гэж тогтоож байсан. За ерөнхийдөө одоо энэ явцын байдлыг харахад бол ер нь иргэдээ дандаа 15 гаагаас дээшээ дунджаараад 20 га юу 20 тонн ургац авж байна. Инхээр одоо Жаргалан цум өрчсөн байдлаар 121 тонн ургац хураа авна гэж
тооцож ирсэн бол одоогийн байдлаар 140 орчим тонн төмс хураан авахаар байна. За, ажиллах хүчний хувьд дотооддоо хэргийн их сургууль, батлан хамгаалахын их сургууль, за Төв аймгийн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүд, за мөн бусад аймаг сумдын иргэд бас энэ ургац хураалтанд оролцож байна. За, ер нь цаашдаа энэ ургац хураалтын үеэр хүн хүчний асуудал байнга дутагдж байгаа. Энийг одоо Монгол Улсын засгийн газрын хэмжээнд авч үзэж өшөө одоо ямар нөөц болцоо байна. Ихтэй сургуулиудыг одоо намрын ургац хураалтанд зайлшгүй оролцуулдаг. Тэднийг одоо сургалтынх нь хөтөлбөрт оруулдаг юм уу? Ингээд ийм байдлаар оюутан сурагчдыг бас их маш их оролцуулж ямаараа ургац хураалт. Тэгэхгүй бол одоо жил болгон тариалт нэмэгдэж байгаа. Хүн хүчний асуудал маш төвөгтэй байна. Аа, тэгээд ирээд нэг 18 хүнтэй ажиллаж байна. Бид нар одоо энэ бүтээн байгуулалтанд оролцож оролцох гэж одоо баг багаас хүний аваад 4-р баг, 5-р, 6-р багаас аваад ирж ажиллаж байна. 4-р хоног дээр ажиллаж байна. Тий. Хүмүүс л одоо сайн ажиллаж байна. Нэг хүн бол өдөрт одоо дунджаар нэг 25 шууд ажилт өгч байна. Тий. Ер нь үнэ яг уу цааштай ингээд сайхан ингээд оролцоод ингээд энэ газар дээр ингээд ажилд оролцоод ингээд хөдөлмөрлөөд явах юм бол хүний одоо өөрийн одоо амжиргаанд одоо маш их өндөр боломжтой юм байна. Тэгэхэд ер нь яг энэ газар дээр ингээд ажилд оролцоно гэдэг чинь яг уу бидний одоо өөрийн одоо хүнснийхээ нөгөө өөрөө бэлтэж аваад ингээд явна гэдэг бол одоо бид нарт хамгийн их одоо сургамж болж байгаа. Энэ дандаа шинэ улсууд анх удаа явж байна. Тэгээ яг одоо нэг 4 хоноо хонж байна. 4 хоноод одоо сайхан жигдрээд ирж байна л да. Биний нэг өндөр өндөр нь гараад энэ төр. Аймгийнхан одоо залуучуудыг уриалж одоо ер нь бол энэ газар дээр ажиллах ажилд оролцоод ингээд сайхан хөдөлмөрлөд ингээд явах юм бол бид нарт одоо намаагүй залуучууд бол одоо бүр их сайхан сургамж болох юм л юм байна.